Yeah.
soles encher-se aumentantes do futuro. Nós seguimos aos botar para chuva terrestre. Ouro de clutch, artes lindos de nuvich, nada da resta. O troço de trotsor para ao da birresta. Sei que não vai ser, mas não te amarás.
сөүлэн шивэрхэд ав мэдэж дуртай Насыг нь зорж бутсаар байгаа шүүд хартай Өрөөтлөвч орчлон дүлтэн гэж нададаа хартай Өдрөөс өдрөд холцоор байгаа ав дави хартай Сосрын бастивд Дондгов аймгийн Гэрэн сумын нутагт цамт химэх газар 1939 онд Малчин ард Сосрын 3 дахь хүү болон эндэлж. Тэрээр ах ихчийн хайртай дүү сайн аав өвөө сургун хүмүүжүүлэгч тамирчин байсан. Дастивг нь баг насан мал дээр өнгөрүүлж Гэрэн сумын баг сургуульд 8 настай орж улмаар Дэлгэр цогц сумын дунд сургуулийн 7-р ангийг дүүргээд 1958 онд Ачид Эхийн хамт Эх хүрээг зорж багшийн сургуульд хуваарлагдж 1962 онд төгссөн. 1965-аас 1969 онд улсын дээд сургуульд суралцаж Монгол хэл уран зохиолын багшийн мэргэжил эзэлжээ. Тэрээр 1962-оос 65 онд Гэгээрлийн яамд зааварлагч багш 1969-оос 2001 оны хүртэл нийслэлийн 28-р дунд сургуульд Монгол хэл уран зохиолын багшаар дэтгүүлд гартлан ажиллажээ. Тэрний өсвөр үеийг сургам хүмүүжүүлэх, бэйн тамирын спортыг хөгжүүлэх үйлсэд оруулсан хувь нэмрийг өндрөөр үнэлж 1994 онд Ардын боловсруулын тэргүүний ажилт 1997 онд тэргүүлэх багш мэргэжлийн зэрэг 1998 онд бэйн тамирын тэргүүний ажилтан цол 2007 онд спортын мастер Монголд гар бөмбөгийн спорт үүсний 70 жилийн ой медаль Дэлхийн волейболын холбоонд хэлсний 60 жилийн ойн алтан медаль
2014 онд хөдөлмөрийн гавьяаны улаан түгийн одон ардын хувьсгалын 50-60-70 жилийн ойны дараа 2016 онд багшийн гавьяаны одонгоор тус тус шагнжээ. Гэрээр 40 жил багшлахдаа 10 дугаар ангийг 5 удаа төгсөж 20,000 хүүхдийг сургам хүмүүжүүлжээ. Таны ажилч хичээнгүй хөдөлмөрч зам чанар үр хүүхдүүд бидэндээ үүрд дурсагдан хоногших болно. Ум сайн амгалан болтугай.